За тэгэхээр энэ төсвийн хууль орж чинь тэгээд ерөөсөө энэ зарлуудаар ерөөсөө багсгаагүй байна. Би энэ оны эхнээс эхлүүлээд тоолоод 128 хүргээд энэ одоо хажуудалд байгаа их танхимд боссон хурал цуглаан семинарыг 128 хүргээд нэг 5 сарын сүүлээр алдчихсан байхгүй. Тэгэл одоо ингээл жишээ нь UJ Arena-д 3 арга хэмжээ зохион болоход тэрбум орчим төрөг шилжүүлжсэн. Тэр багш нарын малчтын гэл. Манай Ховд аймгаас нэг мэрэгжилтэн гоо би одоо гишүүнээ 4 удаа ирж байгаа гэл нэг юм 4 удаа наашаа ирээд энд семинарт оролцоод тэгээд зардлаа даалгаад энд үнтэй буудалд ороод хоол унд идэл тэгэл баахан тор дүр юм аваад тэгээд энэ жилчингээ сургалт семинар болсон байхгүй хідэн тэрбум их наяа дээр нь зарцуулсан. Тэр болгон юун зарцуулагдсан байх теэр ерөөсөө энэ төрийн алба багшдыг бүгдийн ардын нам санал өгөх тэр бүх арга хэмжээг бүгдийн зохион байгуулсан байхгүй. Тэгээд энэ зардал чи ерөөсөө бууж орж ирэв шүү дээ. Одоо энэ ярис хэрэгс хэтэрсэн зардлууд чи одоо юу энэ одоо урсгал зардлууд янз янзын тэр одоо байр ашиглалтын зардалтай холбоотой, тэгээд хангамж материалтай холбоотой, томилт зорчны зардалтай, бусдаар гүйцэтгэх ажлууд нь ерөөсөө уртлын жилээс ерөөсөө буугаа бүр өсөөд ороод ирсэн. Тэгэхээр улам их семинар хийнэ гэсэн үг шүү дээ. Семинар хийгээд Монгол Ардын нам хөгжүүлсэн хаана вэ? Тэр нь доошоо тэгээд ерөөсөө яамнуудаасаа доошоо явна. Тэр аймаг дээр очих, аймагаас бүх одоо төрийн алба багш, янз янзын малчин, эмэгтэй бүх хүмүүсийг тэр Монголын бүх хүмүүсийг аймаг дээр дуудаж авчих семинар найр хийсэн. Тэр төсвийн мөнгө зарцуулсаар байгаа гишүүн болсон нөхдүүд тоо томгүй их. Ийм замбрааг зардлаа. Тэгээ энэ жил ерөөсө засахгүй орж исэн биш. Тэгээ хэдэн 10 одоо баг 10-аад их найдаар ингэ нэмэгдүүлсэн өнгөрсөн оны төсөв батласан хош. Тэгээ энэ татвар төлөгч нар руу хандсан ерөөсө ямар ч арга хэмжээ байхгүй. Ер нь дэлхийд даяар ганцхан юм байгаа шүү дээ. Төсвөөрөө дамжуулан хувийн хвшлээ хамгийн сайн дэмжсэн тэр улс орнууд л хамгийн сайн хөгжилтэй байж байгаа. Гэтэл ерөөсөө юулого хандсан тэр татвар төлөгчтөө тэр ажил олгож байгаа хүмүүс илүү одоо сайжруулсан зүйл байхгүй байх байдгаараа одоо өөрсдийнхөө зардлыг нэмэгдүүлсэн ийм төсөв орж ирсэн байна. Тийм учраас энэ дээр одоо бүлэг бас тодорхой шийдвэр гарах хэвээр завсарлага авах.